Эхний хүч даргаарш. Би зүгээр ингээд нүрэ мэдсэн. Чи чи казах хэлэг нэ төрөө үг хэлнэ гэж хурж надад хэлээч. Төрөө надад хэлээч шүү. Манайх гурван хэлтэй болохгүй болчих нь гэж хэлнэ гэдэг. Төрөө надад өөрөө жишээлээд байгаа юм лөө. Мартцсан энэ уцаар яжгаад. За энэ хэлний асуудал бас яг харахгүй чухал да. Яагаад гэвэл одоо бид нар чи Баян Илгээн аймагт бас үндэсний зөвхөн. За одоо ухаандаа нэгдүгээр ангид орсон хүүхд маань одоо тэр хугацаанд одоо 1 2 3 4-дүгээр ангид 3 цагаан толгойл үзэх нь л дээ. Манай аймгийн хүүхдүүд бол Монгол хэлнийхээ эхлээд эхлэл дээр 1-дүгээр ангид орно. За тэрнийхээ цагаан толгойг цээжлээд өнгөж байж тал за албан ёсны хэл төрийн хэл гээд Монгол хэл маань бас давхар орж байгаа. За ингээд залгаад дахиад англи хэл орж ирхэн л дээ. Энэ маань яг одоо эрдэм одоо юу гэдгийг эрдэмтдээ хэлж байгаагаар яг шинжилгээ ухаанчаар гарсан юм шийдвэр янз бүр юмнууд бий юу? Бид нар нэг тал талаа бодохгүй бол англи хэлтэй байх нь зөв. Одоо бид нар жишээлбэл 10 жилдээ орос хэл үзэл явсан муудсан барьсан юм алга. Тийм учраас энэ бас давхар хоёр хэл ордог бас үндэсний онцлогийг бас харгалж үзсэн тооцоо янз бүр юмнууд байгаа юу? Тийм учраас энэ асуудал бас бодлоготой хандаач гэсэн юм санал хэлэх гээд байгаа юм. Гурван цагаан толгойл зээжлэх нь вэ шүү дээ. Тэ. Казах хэлээ үзэхгүй байх гэж бол байхгүй л дээ. Тэгвэл үндсэн хууль зөрчин 812 дугаар заалтыг бүдүүлгээр зөрчин гэсэн үг. Их хэл дээр боловсрал авна. За төрийн хэл монгол хэлийг заавал сурна. За ингээд англи хэл орж ирэх нэ гэсэн асуудал. Тийм учраас энэ дэр гишүүд манас бодлоготой хандараа гэж хэлээ.